сайн байцгаана уу. За би яг одоо юу хийх гэж байгаа гэж би одоо хүмсэг болон сормосны химийг гэртээ хамгийн хямдар хийх гэж байна. Тэгэхээр манай найз болохоор яг өөртөө ингэж байнгын одоо өөрөө хөдлөж байгаа л өөртөө хийждэг. Тэг яг одоо надад хийж өгөх гэж байгаа. Тэд хэдүүлээ хэрхэн болохыг үздэгээ. Хоёлаа өнөөдөр хэрэглэх сайз маань бол энэ ингээ сайзтай заяа. XL. Ийм. Ганц бүрийн сайзтай. Тэг хүн сармуусныхаа ингээ биднийхэн хэмжээгээр сармуусныхаа өртийнхаа хэмжээгээр сонгодог. Аа, энэ нөгөө одоо ингээ өмсгөнийхэн дэнд нь биш нүднийхэн дэнд нь тавиад сармуусны дээш ингээ нахаад байдаг үстэй тий. Би бол зөвхөн S-ээр хийсэн. Тэгэхээр чиний сармуус нь B-S болно гэж бодож байна. Тэгээд нэг хийх хэрэгтэй заавар нь бүр амар ойлгомжтой 10 ширхэгтэй 15 ширхэгтэй гэж байна. Маш 10 сар хийх гэсэн үг шүү дээ. Хөө 10 сар. Вау. Энэ бас ингээд л бас 10 удаа гэх. Хийхэд ер нь хэдэн минут зарцуулах уу? 30 минут. Зүгээр. Бараг хоёр нийлээ. Чай старт. Ний хайв төрөх гэж байна. Хорно. Нэгдүгээр. Хор хэрчэн бас онцгүй тий. Имэн. А нэгдүгээр имэй төрөхлөө. Тэг ийм төрөхчтэй. Аа. Миний яг. За одоо хүмсгний химээ хий гэж байна тий. Аа. Хүмсгний имэй эхэлж ичээ. Аа. Тэгэхэд оо би таймерыг тавина шүү. Эхнийх нь ингээ 15 минут. Энийг нь төрөхэд 15 минут байлгаа. Энэ ингээ арьс мэрс ямар нэгэн байдлаар ингээ хорсгож морсгож өгдөхгүй. Аа. Энэ нөгөө веган юм блэ? Оо, веган. Тийм. Тийм го жижиг тайлан юм аа. Тэр ямар хөө чиштэ. Одоо чи камерда харж байгаа шүү дээ өөрийнхөө. Ин өөрийнхөө хүсэж байгаа хэлбэрээр ингээд самна одоо. Өөрөө юу? Тийм өөрөө. Гэхдээ би ингээд чиний хүсэж байгаа хэлбэрч мэдгүй шүү дээ. Тэмцээ. За, сая ингээд юугаа авчлаа? Номер 1 гэдэг төрхөө. Номер 1 буюу одоо энэ нөгөө имэй төрхчлээ. Тэгээ өөрийнхөө хүссэн хэмжээнд ингээд өөрхөө хүссэн хэмжээнд ингэ самнах хэвээр гэнэ. Өөртөө хүссэн хэлбрээр хийх одоо. Чи одоо яа самнаа маа? Яа самнах вэ? Дээшлүүлэхгүй мө. Хэлбэрд оруулаад ингэ өөрхөө хүсэж байгаа ингэ өөртөө зөвчихөж байгаа хэлбэрд одоо. Найд хардггүй яж тал. Оо тийш тийм нэр харам бодчих. Бүүр ингэ нөгөө толроод ойртуулж яахгүй бол. Энд та зөв би өөрөө самнах. Гэтэ угаас ингэсний дараа ч гэсэн дахиад ингэ өдрүүлэх өөрөө самнана л та. Аа. За ингээд өөр хэлбэрт. Гай ихний хэсгийг энэ найзаа ер нь жоохон босгох дуртай би. Гэтэ ингээд угаасаа ингээд одоо ингээд энийг хийсний дараа ингээд сонсго нөгөө нэг ингээд өглөө болох нь самнаж хэлбэртээ оруулаад. Аха. Нэг сайн хамнах хэрэгтэйгүй ингээд гарахтаа энэ чинь жоохон буржижтэй гэхгүй. Аа, хийм болохоор самнах хэрэгтэй. Ингээд сайн самна. Одоо хайлаа номер 2-оо төхөө. Тэ одоо номер 2. За энэ бол яг жинхэнэ ингээд хийм нь орох гэж байгаа ингээд хорнохгүй. А за хий. Би ингээ хамаагүй арьсандаа бас ингээ өөр нь хамаагүй их хөргөж болохгүй. За одоо яг хий. Өөр арьсандаа удаан билгэж болохгүй гарна. Ш боломжтой. Тэр мэн нэг болгоомжгүй хязгаартай ихтэй зүгэрсэн гэж хэн. Тэгээ хүмсгний юм дууссан. Хэдэн минут зарцуулчихлаа? Сая. Эхнийх дээр нь 15. Дараагийнх дээр нь 5. Ингээд 20 минутын дотор хүмсгний юм бэлэн боллоо. Тэгэд гарахтаа болохоор өөрөө ингээд гоё ингээд маргааш бас самнаад янзлаад гарах юм байна. Маш гоё зураг дарагна.
одоо сармусны юм. Цавуун ингээд наалж байгаа жоохон хэцүү. Сармусны юм эхлэх гэж байна. Тэнсэн мо сармуснууд их гэсэн дэрвэл идэв юм. Маргааш та сармусаар нисье. Сармусаар нисье дэх сармустай ч юм шиг. За мэдээ энэ жагаар тэний чуд хичнээн манай ханаваг өтгөн сарамстай гинэ тэгээ зүгүр гэж аарай дэлжгэн жолох байх нь шүү дээ тэгээ бэж за та дахиад шүү дээ тэгээ тэр тэт ямар өтгөх юм бэ нүхмэс чин гараад байгаа юм уу энэ цамууны хөөгүүд үгүй би нэрс нулмаагүй What? Нэг тийм их ерөөсө бүмбүн. Би нэг тийм ингээд одоо энийг хоёлоо 9 минут. Тэр сармас нэмэх хитэй. Одоо ингээд сармуса сай дэшэнийн юм дээр наагаад дээр нь болохоор бас нэг юм хамгаалт юм наацсан. Ер нь бол 9 минут гэдэг чинь айн богн хугацаа шүү дээ. Маа хурдан юм шүү. Яг би нөгөөний усны хийм хийхээр бүр завдсан шүү дээ. 4 5 цаг. Хөөм. Сармусуудыг харж байна уу? Ингээд харагдаж байна. Нэгтлэн нэс нэгтлэн ингэж болж байна. Я манаха сармусны хийм болон хүмсгний хийм маань ийм болсон. Хүмсэг маань бол ингээд аюугаа ингээд самнаад өөрийн хөксөн хэмжээг ингээд дэш босгоод самнаад яг энэ хിവэрэ байх юм билэ. Тэг би одоо ингээд энэ урт хэсгээ баг зэрэг самцсан байгаа. За тэг сармус нь маань болохоро ер нь бол ийм болсон. Амарлаг дэрвис маас тэ. Хара. Өндө юу юм бэ бүр аар гой зүгээр ингээд угаасан ч гэсэн одоо бол ингээд буухгүй байгаа. Өглөө босвол ер нь л юм. Амар гоё. Тэгэд маш богино хугацаанд хийсэн, маш хэлбэр байсан. Миний хувьд тэгэ дараа нь ингээд хийм сармсны энэ хиймээ гарах юм бол өөрөө ер нь л гэртээ хийчихье гэж бодсон байгаа. Ийм бай. Зэмэний нүдэнд одоо ингээд хор ушигтай байх вэ гэж яг бодчихж магадгүй. Гэхдээ ер нь бол салонд ч гэсэн очиход ингээ хийж байгаа. Гэтэл маш ингээ зүгээр болгоомжтойгоор нүдэн дотроо ингээ оролцохгүйгээр зүгээр зөвхөн сармус нэр ингээ хүргээд бодох юм бол энэ тийм нөлөө бол үзүүлэхгүй юм байлээ. Тэгээд тэр одоо нөө бүтээгдэхүүнийхэн сэтгэл дээр ч гэсэндээ хүмүүс бол энгийн одоо гэрийн төсөл хийж болно гэсэн тийм залттай юм байлээ. Тэгээд та бүхэн ч гэсэн нэг удаа хийгээд үзэрэй гэж зөвлөж байна. За тэгээд дараагийн мөрөөдлөөр баяртай.